тухайлаг хотуудын Expo 9 сарын 6-аас 8-ийн хооронд Солонгос улсын 9 хотноос зохион байгуулагдж байна. За энэ Expo-ны хувьд бол хотуудтай хөгжлийн төлөө хүн төвтэй ухаалаг хотуудыг бий болгохын төлөө дэлхийн хотуудын удирдлагууд болон төлөөлөгч нар энэ Expo-д хүрэлцэн ирж өөрсдийнхөө туршлага болон санаа солилцдог мөн бизнес уулзалтуудыг бизнес хамтын ажиллагаагаа бас ярилцдаг ийм чухал одоо Азиад хамгийн томд орох ийм бизнес платформ байгаад байгаа маа. За энэ удаагийн одоо Expo-д болохоор дэлхийн 60 орны 200 хүмүүсээс 30 мянга гаруй төлөөлөгч нар бол оролцож байна. За энэ Expo-г болохоор Солонгос улсын зам тээвэр дэд бүтцийн яам ерөнхий зохион байгуулагчаар зохион байгуулагдав. За Улаанбаатар хотын хөгжлийн корпорацийн хувьд бол нийслэлийг төлөөлөлт 2 дахь жилдээ энэ Expo-д оролцож байна. За бидний хувьд бол өнгөрсөн 2 өдрийн хугацаанд бол нийтдээ 10 гаруй одоо компаниудтай бизнес уулзалт хийж хамтын ажиллагааг бол солилцлоо.